Бусдын тэмцээнд орж хүч чадал оюун ухаанаас орсон нийт тамирчиддаа халуун баяр хүргэж спортын өндөр амжилт хүсье. А медалийг бол ирэх 9 дугаар сард гардуулах байгаа шүү. За, ингээд та бүхэн амжилт хүсье. А манай багш нар ер нь бол бүгдээрээ маш сайн тоглоод бүгдээрээ л сайхан өрсөлдлөө. А тэгээд хүчтэй гэвэл одоо Мөнхжаргал багш, Болдбаатар багш, манай Ахмад багш, Батхүү багш маань, бас манай сургуулийн Роб багш бүгдээрээ л их сайхан энэ тэмцээн сайхан өрсөлдлөө. Тэгээд тэмцээнд оролцсон бүх багш нартаа баярлалаа гэж хэлье. Энэ бол гурав дахь орсон. Тий. Өмнө нь бас хоёр тэмцээн орсон байсан. Тэгээд өмнөх тэмцээнүүддээ амжилт гаргаж ирсэн. А нэг нь мөнх авсан, нэг нь гурал авсан. Тий, энэ байсан. Тий. Өмнө нь бол аягүй их ордог байсан. Тэгээ сүүлийн 3 жил орсонгүй. Тэгээд 3 жилийн өмнө л алт авсан. Тэгээ энэ жил дахиад 75 жилийн ойгоор ингээд алт авчаад маш их баяртай байна. Энэ лицей сургууль сүүлийн жилүүд зохион байгуулж байгаа шүү дээ. Тэгээ бүр шатрын холбооноос мэргэжлийн шүүгч авчираад тэгээд оролцож байна. Яг хав жил жилд нэг зүйл байгаа. Оролцогчдын тоо харьцангуй бага байна. Нөгөө л шатарт дуртай, шатар тоглодог, сонирхдог тийм л одоо багш ажилтнууд ирж оролцдог. А ер нь бол шатар жоохон өргөжвөл улам илүү өрсөлдөөнтэй гоё болно гэж би бодож байна. Үгүй, мэдээж Отгонбат шүү дээ. Одоо Отгонбат чинь яг энэ мэргэжлийн спортын мастер хүн үнэхээр илүүрхдэг, бид нарыг илүүрхдэг. Гэхдээ гар зөрүүлээд аврагтаа гар зөрүүлээд авна гэдэг чинь бол бидний хувьд аягүй том боломж байхгүй юу? Өдөр болгон тоглох болцоогүй. За, манай лицей сургуулийн англи хэлний багш Роб маш сайн тоглодог. Галаан хөнөлтэй. Монголд бараг 15 жил болж байгаа Сүхбаатар дүүргийн шатрын тэмцээнд оролцдог. Ер нь их сайн нягуур тоглодог. Миний хүчтэй өрсөлдөгчдийн нэг шүү. Тий. За. Ер нь Отгоо мастер бол нэлээд сайн байлаа. Ер нь нэг ч хожигдсонгүй. Тэгээ энэ манай бас өнөөдрийн тэмцээнийг бас сонирхолтой болгож байгаа нь EBC Роб байна. За, ер нь манай Мобисын шатарчид бол нэлээд сайжирсан жилийн жил их ер нь манай шатарчид бол их сайн. Дурдах юм бол одоо Мөнхжаргал захирал байж байна, Болдбаатар багш байж байна. За, тэгээд математик байгаль ухааны багш Батулд байна. Гэх мэтчилэн одоо шатарчид бол нэлээд сайхан өрсөлдөөнтэй сайхан тоглолоо. Би одоо яг шатрын завсралт 14 жил оролцсон байна. 14 жил анх удаа мултарлаа. За. А бүх багшийн 75 жил баярын мэнд. Баярын мэнд. 75 жил нийт одоо хамт олон хамт ажилладаг ажиллагсад багш нар бүгдээрэнд нь 75 жилийн баярын мэнд хүргэж байна. За.